За, тэгвэл Монгол улсын гадаад төлбөрийн хувьд ярих юм бол засгийн газрынхныг 5 тэрбум доллар байж байна. Эрүүл юм уу, согтуу юм? Бат гэртээ харьж амар чи архи уучихсан байна. Би уугаагүй. За, би одоо энэ асуудлаа ярихгүй байж болохгүй байгаа юм аа. Ганбат гишүүн хэвийн байгаа юу? Тий. Батхоёр гишүүн шиг хэлмээргүй байна. Нэг болдоо чи тэнд суучаад чи Монголын төрийг удирч яваад андуурлаа. Гэртээ харьж амар Бат. Буруу санаж байна. Чи архи уучихсан байна. Чи Монголын өнөөдөр те ардчилсан замын барьсан эрх засгийн эрхийг тийм унгаачаад ардчилсан замын засгийг авч хаячаад. Үгээ чи хаалаа. А даргаа, за миний эхний хэлж байгаа үг эхлээд оршил, дараа нь өрнөл, тэгээд төгсгөл, хамгийн сүүлд холбогдоно шүү дээ. За, би цус гээд болчихъя. За 80. Мэдээж бурхан бол хэлгэнүүлж л байгаа л даа. Хүүхдэн дээр малайзын онгоцуудыг сүйрүүлээд нэлээ одоо бодийг хөдөлж байгаа би мэдж байгаа. Та яаж мэдэж барьж тэгээд байна. Энийг болиорой зүгээр аа. А гэхдээ Монголын төр зүгээр суухгүй шүү. Монголын төр зүгээр суухгүй бол. Нэгдүгээр секс их энэ бол бүх юм. Одоо порно киноны студи юм уу хаашаа? Тэр одоо сайд нь порно кино. Сонгуулийн хувьд ярьжээ. Почему решили такую меру? А потому что не платят. Постоянно обман. Думаете, поможет? Асуусан асуултанд хариулахын тулд үгээ хэлдэг. Би асуусан хүссэн хамт зөвшөөрсөн. Тийм үү? Тэгээ яагаад бодлоо ойлгохгүй юм шиг маяглаад байгаа. Тийм үү? За. За болио болиод байгаа юм шиг. Би 5 минутанд ярьж байгаа хамгийн сүүлийн 2 секундэд холбоод ийм утга агуулгатай юм аа гэж хэлж болно тий. За нэг бодит байдал бол нэг галзуугийн эмнэлэгт ороод ирсэн юм шиг л байх.